Анх 1995 онд оюутан болоод ээжтэй ганц үг. Өөр Баянгор аймгийн Заг сумаас дээлтэй өстой жинхэнэ хөдөөний хөвгт иржсэн тийм зураг байт. Тэгээд ирэхдээ би нэг юм айгүй тийм том хуурт иржсэн. Одоо нэг мороор тоглох гэж ирж байгаа шүү дээ. Тэгээд анх сургуультай орчоод нэг хуураа ингээд цонхны тавцан дээр тавьчихсан байж байгаа хөөх. Тэгсэн чинь юу вэ тэр хүүхдүүдэд байрсан орнод амар гоё орнод барьсан. Тэгээд сүүлдээ би Мариурынхаа Баатархүү гэгчтэй танилцаал анх намайг өрөөндөө дагуулж орж ирсэн. Ханаас ирсэн гэж би Баянгороос ирсэн гэж. Тэгэл багшийнхаа төгөлдрөө орон дээр байгаа хуурыг олж харддаг байхгүй. Бүр янз янз гоё шаазан шиг тийм ногоон толгойтой хуур. Одоо тэр манай Мариур урлаач байгаль жоохын хоорнод ирсэн л та. Би чи өөр ямар хууртай яваалаа боддог байхгүй. Яг тэрийг мэдсэн юм шиг манай ангийн нэг хүүхд ирэл. Энэ хиний хуур ингээд миний ууттай хуурыг гаднаас нь загаад энэ угаасаа задлаач хэрэггүй хуур биш вэ гэдэг тоххой. Би тэгээд амар хичээл нөгөө хуураа гаргаагүй шууд буцаагаад аваад авчихсан хөөхгүй. Би олоо нээж тучаад ээж Мариур урчааштай шал өөр юм байт юм байна. Энэ чи ээж хуур биш үү штэ ээж. Тэгээд та нэг буцаагаад аваад авчих гээд. Тэгээ манай ээж аягүй их тийм гайхал хөөх амтан тэгэл минь намайг ичснийг мэдээл за тэгвэл миний хүн тэгвэл болохгүй бол яах юм. Тэгэд аваа авчихсан бохгүй нутг руугаа. Тэгэд би одоо тэрэнд аягүй харамсдаг бохгүй. Тэгэд одоо тийм гоё өвдөгчс өвлөгдөж ирсэн тэр гоё өв соёл маш гоё дээр үе хуур байсан юм л да. Тэгвэл би орчин үеийн тэр гоё хуур харангууд ичээл хүүхэд шоолонгууд нь шууд нутагтай аваач буцаага явуулдаг. Ер нь сургууль дээр Мариурт ихт орсон бүр ер нь их би багайл Мариур энэ хөөмийн их дуртай. Би одоо ингээд яг Мариур худалдаа авах боломж байхгүй. Тэгээд би багштай хэлдэг байхгүй багшаа танадад Мариурт болгоод өгч гэдэг. Эхэндээ нэг яадгүйсэн сүүлдээ намайг ингээд аюух олон их гуугаад байгааг анзаарснаас намайг зайлуулан байгаль жоохтой дагуулж ичижсэн. Тэгээд надад Мариур захиалж өгөөд тэгээд би бүхэл бүтэн жилийн чөлөө авч яагаад жилийн чөлөө авсан гэхээр тэр жилийнхаа сургалтын төлбөрийг Мариурт өгчдөг байхгүй. Гэрийнхэндээ хотлоо яриад Мариур авсан сургалтын төлбөрөөр. Тэгээ бүтэн жил би чи хотлоо яриад байжсэн. Тэгээд надад тэр байгаль жоох айгүй гоё зориулж айгүй гоё Мариур хийж өгчээсэн. Анх тэгж одоо мөрөөдлийнхөө Мариуртай болж байсан та айгүй гоё ногоон толгойтой. Жинхэнэ нөгөө нэг шил шаазан шиг тийм гоё Мариуртай анх болж ирсэн. Жил гарan барилуу. Тэгээ байжсэн чинь манай улаан үүдээс оюутнуудыг сурдаг байсан. Тэгсэн чинь нэг оюутан боцох гад би Мариур авахсан чи болдохгүй. Чи надад Мариураа зарчих гэдэг. Тэгсэн чинь миний нөгөө авсан хүнээс илүү аюу хүн хэлдэг байхгүй. Бараг нэг нугалцсан байсан уу, хоёр нугалцсан байсан уу тийм үн хэлээд. Тэгэл би бас тухайн үед бас хүүхдээсэн байгаа л да аюу тийм гинэн. Тэгээ дээрээс нь өөрийгөө аюу тийм ашиг болчихно гэж ойлгоод нөгөө Мариураа зараад явчихдаг байхгүй. Тэгээд сүүлд нь байгалийнх надаас чи Мариураа яасан гэж аюу их олоод асуусан. Тэгээ би бүр аюу санаа зовж байгаа юм чинь багштай хүртэл хотлоо яриад би Баянгорт дүүдээ өгсөн манай дүү Мариур сурч байгаа гэдэг бодлоо яриад. Тэгээд би тэрэнд бас аюу их харамсдаг. Яагаад Мариур бол ер нь ихэд яг морь шиг гэж хэлж байна. Хүн одоо сайхан унж идэлж исэн өөрийнхөө унган адууг хүн зараад явуулах ямар хэцүү байдаг вэ? Яг л тэр шиг би бүр аюу их харамсдаг хөөх. Тэгээд тэрнээс хойш надад нэг хэсэг Мариур тогтохгүй. Тэгэл Мариур хөдөлтөд аавна. Тэгэл байс хийж байгаа л эвдэр чинь. Тэгээ би бас боддог бас их утга учиртай байсан юм да. Ер нь одоо би 2000 он сургууль төгсөөд тухайн үеийн улсын ардын дуугийн чуулга. Одоо тэгээд үндэсний дуугийн эрдэмтэн чуулга байж байгаа сая үндэсний урлагийн их театр болж байгаа энэ Монголын одоо ардын урлагийн хамгийн том айлд одоо анх босоод авч орж ялаа. Тэгээд тэр бол одоо миний хувьд бол одоо маш сайхан мартагдчихгүй тийм цаг мөч гэж боддог. Одоо миний одоо өнөөдрийг хүртэл яваа маань одоо яг л энэ байгууллага минь ач хавья гэж боддог. Тэгээд одоо яг улсын ардын дуугийн чуулгад орсны дараахан одоо Германд байдаг гэж бүртээ гэж хамтлаг ярьж байна. Одоо морин хуур тоглодог, хөөмөлдөг юм хайж байгаа. Хамтлагийнхнаас ч гамбар бах мөнх эрдэнэгч хоёр ярьж ирсэн.
Хөөмөлдгөөс гадна бас хүний зангаа характер ямар шүү юм байна гэж бодсон байлгүй. Тэгээд одоо би бодвол таалагдсан шүү лээ. Тэгэж анх одоо бүртээ хамтлагт тэнцээд хилэндээс хамгийн одоо анх удаа алхаж Германд очижсэн. Мэдээж одоо оюутны байранд амьдарч ирсэн. Тухайд их нартайгаа оюутны байранд амьдардаг байжгаад анх Германд очиод нүд нээдчихсэн. Үнэхээр нүд тасахгүй мэдээж одоо тэнд очино гэдэг бол одоо үнэхээр миний хувьд бол гайхамшигтай нэг юм очижсэн. Тэгээд тэнд очичоод 3 хоногийн дараа бид нэр Испани Мадрид хотод нэг фестивальд ангийн нэг юм экспо тоглохоор очиж ирсэн. Мадридын Эзэн хааны ордны өөдөөс харсан 5 хоттой буудал буудах. Сүйсийн одоо оюутны байранд ингээд бүртээ орон дээр өмдөжсэн. Хөрч нэг 7 хоногийн дараа 5 хоттой буудалд нэг хүн нэг л хөрөнд орж байгаа байхгүй. Тэгэл үнэхээр тасрахаар. Тэр нэгсэндээс үлгэрийн ордон шиг тэр цаамт явжсэн дүү маань бас над руу уцтаал та зөөгийнхаа цонхоороо хардаа гэл. Тэгэл хөшгөөс өгсөн чинь нэрээс үлгэрийн ордон шиг амч хааны ард өөдөөс харцсан. Үнэхээр одоо тэр бол мартагдчихгүй одоо миний одоо тэр соёл ертөнцид одоо хөл тавьж байгаа тэр анхны дурсамж сэтгэл одоо тэрийг би эзэш мартдаг. Бүртээ хамтлагийнханд бол үнэхээр баярлж авдаг. Яг бол миний анх нүдийг нээсэн хорвоотой танилцуулсан гэж хэлж болно. Тэнд очиод нэрээ анх эхлээд бол асуудалтай хэцүү зөндөл өгдөг гэсэн. Үгүй ядчихгээл хууль дүрмэн захирагдаж сурах. Тэгээ цаг нартай ажиллах, цагийг барина гэдэг. Тэгээ дээрээс нь би бол одоо гамп руу хахт бол аюух загнуулдаг гэсэн. Чи наа Монгол цангаан бойл гэж юм болгон тэр. Тэгэл нэг юм болохоор нэг нь болохгүй. Тэгэл чи наад Монгол цангаан бойл. Хүнээс үг сонсож сураагүй юм чинь жоохон ингэж эмзэгч хүлээж чаддаг гэсэн юу гэсэн юм бол Монгол цангаан бойл гэдэг нь юу гэсэн юм бол би Монгол хүн чинь Монгол цантай л байх хэрэгтэй гэж боддог гэсэн. Тэгэхэд яг хаа тухайн үеийн нийгэмд одоо хөл зэрэгцэж алхах талаар хүрх юм айгүйх надад заа сургаж ирсэн байл л дээ. Тэгээд тэнд чинь уран бүтээч хүн гэж ямар хүн байдгийг анх мэдэрч ирсэн. Үржилтэй хөрсөндөө ёсон эрдэнэ үцэлсэн үнжин тулаач барамгүй хэр талтай тэнгэрийн сүлдэт залст хайрхны нөмөртэй эрэлт галвын домогт шаргалгөөтэй Тэгэлгүй яах вэ одоо бидний одоо өвгдээсэн үнэхээр гайхамшигтай өв соёл биднэрт үлдээж. Тэгээд одоо энэгээр нь одоо үр хаач биднэр нь одоо үеийн үед маш олон жил одоо идэх өвгц үлдээсэн байна. Үнэхээр гайхамшигтай.